dene. Dintin bak sağırtın olsun bir dukuzun uger. Kildik gittim züde hem dokuz durumun züger. Kinez kime kurdu himnil kildik tuger. Tukwe ahin do bitir çinin hulta avçın ben. Emir ki zorukta yarıştın zerge tavçın ben. Bitti hiç besin CCB gik ters çıktı. Bitti de doğumduk sektat boktu da salavçın ben. Sıkım mantas kavrin tırgın ütür horun çoğun. Ergin sandas сухой хоца өрн дохн тавцан дэр би их хийдэг гара дохн дохн бүтг шиг гас бодлын бүх шиг орн дохн тавцны ухаа тагн бохоо чиний орн дохн төсөө яван би хариулсан гэр орн дохн чиний нүрн төдөн алт дуу орн дохн бүгдийн ам чигэр хийж орн дохн ирин гисэн ахан дүүс дэр хий бос дохн бидний чатал бүгдийн ицэ цэгийг ойш дохн чигэр ийг гисэн ишиг авэ сонсгохн үгсэн бүхэн төлөлдөж дурсах болн онгодоос таас өгч гарч үлсэл найрал айсах таур таурсагч үхэл гэрл дагуулагч гаус арих заасагч од хариг сар нисэгч уламжил савхсааурагч хаа хөгжим донтогч түүхэ бичил цаахан дүрс сэтсэн үгийн дүрс тохиолдол түүхэд хэсүүс хаа шид түүхч дүрс бүмүр дахин өгсөлдөн бахархал дахин сэрн хараа сэг үгээ дутсалдар дүрс үхтүүдэн харин матар сүрдэй бүгдийн өмөн үхтүүдэн цагийн ороо бусгаа тэнэг күнээр зүүлдүүдэн үлсгүдэг хөргий чиний тархин дүрсүүд Амридин и бино мэд, як ти майн бэ Хүсний мэрлэн бүлэгтэй би миний орон зэ Бутар бутай бүхний түүгэгч хэлүү түүн мэ Бидний нэрээр хүн зодон гинэ бисаагүй сонсож бэ Тик тик бүм нэг минь айсан гинэ Бидний ша Тик тик бүм хэрүүл хайсан гинэ Бидний ша Хүхтүү тик уруу татаг гинэ Бидний ша Бүгдээрээ гэлбэн гарууд гинэ Битгий шаа гэж хэлдэг болохоор бүдүүлэг канан Кудми станар байна гэж ойлгоод бацанар бустаасаа онцойрн Хараалын үгээрээ яцан гангстай дүрээрээ Уусгараа ахийн дүүнэр бидэр тим бишээ Нэг минь дайсан болох нэгүү зүгээр зүннийг нь хэлсэн Хэрүүл хайсан бишээ үтсэн бистагийн хайрүүг нь байлсан Түгүн шаанын нэг хэрүүлээр мочуудаа эргүүлэгтээ Бидний нэрэг битгий зээл тэнгэр газар хэлэг нэ Юр нь хамаа алдаг биста бүгдийн хараал идэг Үзэг цаас нь нийлгээд хүл ирүүгийн зүлэн түгээр цаас биста Сугу цааш талда Тик лик мүмийн алдар үргэл зүр айдан санчо Сайхан дуга дийн засу шахайсан бүү Яхин гэртэн дийн дүнд вангайсан бүү Айхин шиган дээ зүр часаасан бүү Сайхан мухагийн завсар шагаасан бу Захин мертэнцэн гүнрүү ангаасан ду Ахин шүтэнцээ зурж асаасан зуд Хэцээ чилдэв химэл зүүл дусаасан бу Гүмэл хэртэн цахсахуэ битгий рай Гэнцэл байн баран цэнчэн хэчэн хүнжэн нэцэл түлхэн байн Махаас гадан тархэн түлхэн байгаа бодоо чихцэл түлхэн Бэцэн бэдэ шэрэн хүлхэн гасан ду Нуу түнэ цэлмэн нүгүсэн түлхэн Бэхэн түхэн бэ сүхэн бэхэн сонгур бэ бүгэл бэс Тофан батан зургаад нэхэр мүнгүй бол тэрдэй мэхэр харагаш Амүлэгий бэдгий шагаад ашгалдар Дүмүн бодов нэгий Бутан жди ахлэс нэгий мүнгүй сэдо хаста Үлхэгэг хүнэн гаман бодов чадаг ласта Тахан нэгий бэдгий сгэ хайр нүдсэн ар Дүмүн түмцэн үнэй бэдгий чанаг хэг бүм Амдрэг хэгтэй хүн хайрлаг хэгтэй Хүн хүнтэй хүн хэдэргий хэрэгтэй Айзаа хэдсгаар горчлэн дулаад Мөрөө эргэж нэг харахад ланчтэй Дэлхийгээс том гэж өөрөгөө би дүүрлэгтэй Үгүй байж аргүй чүхэн гэдэг ойлголоо Хүн гэдэг аюултай бүтэн нэр томьёо Өөдөө эсэг үгүй доошо эсэггүй илээ Тоочиг минь чиминий үр болсон Хочин зүйл чиний жигэнд хүрэх болсон Хайхалтай нүдээсэн зүлэн байхал болсон Дөрөөд үгүй миний амьдрал болцгороо болсон Сайхан дугаа бий засан шахайсан бүү Захин мэртэн чиин дүлүү ангайсан бүү Цаг хугацаа, хүн мөн чанар, ахын дүүс, ир нэгдэл, их тайван Дасыг үрхгүй хадан, дахиа үсрээ гэргүй Клик-клик-бум, эсэгрэг сум Клик-клик-бум Бид гэдэл түннийг ерсаа Тэр чүчэг бэстаг удаас илүүдээ бид хүртлээ